Гархуул аймагт өнөөжил сүндэрлэн болсон хүүхэд хөгжлийн ордонд дахин нэг шин тахим үе талхаа нэлээ. Монголын ард түмний олон мянган жилийн турш бүтээсэн соёлын өв үнэт өв болох ардын аман зохиол, тоглоом надгаг хүүхэд багчуудад таниулах, сурталчлах, өв соёлоо хадгалан үлдээх түгээр дамжуулан сургам хүмүүжүүлэх оюун ухааныг тэлэх, амьд харилцааг бий болгох, чөлөөт цагийг үр бүтээлтэй өнгөрүүлэх ёс заншлын өргөө өнөөдөр нээлттэй хэлээ. За, улсын хүмүүсийн байрны өдрийг тохиоллуулад хүүхд багчуудын орох туртай хүүхдийн ордныхоо одоо ёс заншлын өргөөг өнөөдөр нээж байна. За, энэхүү ёс заншлын өргөө маань бол одоо цаашдаа бол ерөнхий боловсролын бага ангийн хүүхдүүдэд, цэцэрлэгийн насны сургуулийн өмнөх насны хүүхдүүдэд зориулагдана. За, хуваарийн дагуу бол одоо цэцэрлэгт сургуулиудыг бол хуваар гаргана. Бүтэн жилийн турш арга хэмжээгээ төлөвлөсөн байгаа. За, бидэнтэй бол бас бусад төрийн бас болоод хамтарч байгаа чаргалтанд дахин төрийн бас байгуулгын төлөөлөл. За, бусад гихмэтчлэн хүүхдийн чиглэлээр явж байгаа төрийн бас байгуулгууд бол бидэнтэй энэ тал дээр бол ёс заншил хүүхдийн Монгол ах хүү гэсэн ёс заншлын хүүхд багчуудад уламжлан түгээх зорилгоор бол хамтран ажиллаж байгаа. За, хамгийн түрүүнд бас дэлхийн зүүн олон улсын байгууллагад бас бид нар бас баярлалаа гэж хэлмээр байна. Энэхүү бас ёс заншлын өгөө өгчүүлсэн бол дахныхаа 10,000 хүүхдийн нэрийн хүмүүсээс дэлхийн зүүн олон улсын байгууллагад баярлалаа гэж хэлмээр байна. Дэлхийн зүүн олон улсын байгууллагын хөрөнгө оруулалтаар хийгдсэн энэхүү ёс заншлын өргөө нь үлгэр, туйл домог, таавар, зүрцүүг зэрэг аман цохол, шагаан тоглоом, хүлэгт тоглоом, онсон тоглоом зэрэг Монгол наадгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж хүүхэд багчуудад өн эртнээс уламжлагдсан ирсэн Монгол зан заншлаа төлөвшүүлэх ажээ.